Тэгээд алгаж шүү дээ. Чи яг уушлах ч үгүй. За ингээд хурсын ирсэн сэтгүүлчдийнхаа баярлаа. Ингээд та бүхний өнөөдрийн амар амгалан айлтгая. За улсын хурлалд харьцсан намын бүлэг, за арчилсан нам өнөөдөр одоо үүс нөхцөл байдлаа холбогдуулаад бас цохим хэмжээний шаардлага тавих гэж байна. За ер нь одоо өнөөгийн ирэх барьж байгаа ирэх баригчдаас арчилсан нам, арчилсан намын бүлэг бол хариуцлага нэгч baina. За тэгээд доорх улсын хурлын дарга, за ардын намын олонхын бүлэгт бол шаардлага өргүүлж байна. За улсын хурлын ээлж тус чуулганыг өнөөдөр юм уу маргаашнаас нэн даруй хуралдаж өнөөдрийн үйлс нөхцөл байдлын талаар яалтаа авч хэлэх шаардлагатай байна. Монгол улсын үндсэн хуулиар бол засгийн эрх ард түмний гарт буюу гарт байж төлөөлөөрөө дамжуулан
хэрэгжүүлнэ гэж заасан байдаг. Монгол улсын төр бол өнөөдөр улсын их хурл юм аа. Улсын их хурл өнөөдрийн үйлс нөхцөл байдлаа яаралтай хуралдах ёстойгоос биш. Ингээ амраад байж байж болохгүй. Өнөөдөр Монгол улс төрсөн нөхцөл байдал бол 300-аад мянган хүн халдвар авцсан. 1200-аад хүн насварцсан. Монгол улс тэр чигтээ намрын хичээл сургууль эхэлсэн 2 жил хоригдсан ийм нөхцөл байдал бензин шатхуунгүй болцсон ийм байдалтай болчоод байна. Ийм үед одоо гадуур дотор амарч угаалаад байж болохгүй. Энэ 76 гишүү яаралтай цуглаж хуралдах хэрэгтэй байна. Тэгвэл сүүлийн 2 жил бол улсын хурлын сонгуулиас хойш улсын хурл бүрэн бүрэлдэхүүнээ хуралдаж ингэж асуудлыг авч ирсэн юм ерөөсөй байсангүй. Ковидын хувь гэдгээр дайлимдуулаад Монгол улсын өнөөдрийн олонх ирэх барьж байгаа засгийн газар бол бүх эрх мэдлийг гартаа авсан. Гэтэл өнөөдрийн нөхцөл байдал ямар байгааг та бүхэн харж байна. За нэгдүгээрт одоо улсын хурлын дарга олонхын бүлэгт бол одоо улсын хурлын яаралтай хуралдуулах шаардлага тавьжээ. За энэ шаардлага дотор тэр зүйл заалтуудыг заасан байгаа. За хоёрдугаарт бол энэ улсын Монгол улсын засгийн газар, Монгол улсын ерөнхий сайдд бол хариуцлага хүлээ гэдэг ийм шаардлагыг хургуулж байна. Өнөөдрийн одоо улс нөхцөл байдлыг бол энэ одоо засгийн газраас, энэ засгийн газрын ажил хийж байгаа байж байгаа байдлаас болж ийм байдал хүрглээ гэдэг ийм дүгнэлтийг бид хийж байна. За, гуравдугаарт бол Монгол улсын ерөнхийлөгч ухнаагийн хөрөлсөхт бас шаардлага хургуулж байна. Хүсэл төр зөвлөмж өгч байна. Яагаад гэхээр 2021 оны 3 сарын 1-ээс хойш бол Монгол ардын намын 100 жилийн ойн баярыг гээд ингэ тэмдэглэсэн. Дараамийн театр цуглуулаад энэ халдвар тарах нөхцөл байдлыг бий болгосон. Үүний дараа бол ерөнхийлөгчийн институцээс удаа дараа одон медаль тарах гих маягаар бол олон хүнийг цуглуулж халдварыг хавтгаарай болсон. Дараа нь одоо Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул гэж явж хөдөө орон нутгаар халдварыг тараасаа. Үүний дараа бол уулгаваа дахин нэрийтэй бас халдварыг гааруулсан. Гихмишлингийн олон зүйл болсон. Энийхээ төлөө бол Монголын ард түмнээс гарч ирж уучлахгүй гэж хэлэх гэж байна. За өнөөдөр бол одоо яаж вэ? Төрийн 3 өндөрлөг гэдэг 2 нь одоо Америкийн нэгдсэн улсад элчин сайдыг одоо яаж томиллоо? Энэ байдлаа одоо ямар ч одоо дүгнэлт хийсэн байхгүй. Ингээ явж байна. Тэгээ одоо өөрийнхөө хэдэн цөмхөр ичтгийг дагуулсан. Ингээ явж байна. Ер нь нэгэн ламын засаглалтаа болцсон юм шиг. Ийм ойлголтыг одоо гадагшаа татчихаа гэж байна. Энэ хүмүүс бол өнөөдөр яаралтай урд хойд хүчтэйгээ хилцээж энэ нөхцөл байдлыг одоо засаажруулах хэрэгтэй ийм албан тушаалтнууд юм байна. Өнөөдрийн нөхцөл байдал ямар байгаа та бүхэн мэдж байгаа. Урагшаа бид нэр бол хилээ хаалгацсан байна. Хоошоо одоо бензинээ авч чадахгүй байна. Хизээч энэ 30 жил бол ийм болж байгаагүй. Асуудал гардаг. Энэ бүгдийг бол шийдэе явж ясаа. За тэгээд одоо энэ вакцины жуултын үйл явдлыг хар. Гэвч тосоос бид нэр вакцины авсан. За өнөөдөр одоо 60-70% нь одоо хоёр дахь тунгаа хэлгэсэн ийм нөхцөл байдалтай байгаа боловч халдвар бол хэрэгс хэтэрсэн. Энийг бол одоо нэг зохион байгуулсан засгийн газарт бол бид нэр хариуцлага ярих хэрэгтэй гэж бодож байгаа. Яг тэгэхээр ятаас авах хоёр дахь тунгаа бол их олон хүн гоцроож хийсэн. 20 хоногийн дараа хийж чадаагүй. Энэ нөхцөл байдлаас одоо вакцины үйлчлэхгүй ч байж болох тийм байдалтай байгаа. Нөгөө талаар бол хойд гүшөөс бид нар бол бас малынхаа вакциныг авдаг. Гэтэл өнөөдөр одоо малын гоцалдварт өвчин шүлхий 12-13 аймагт тарчаад байна. Цаашдаа бид нар мал махач экспортлж чадахгүй ийм байдал төрчих гээд байна. Энэ нөхцөл байдлаар болохоор ийм байж болохгүй гэж одоо энэ зөвх шаардлагуудыг тавьж байна. За үүнээс гадна бол арчилсан намаас бас шаардлага тавьж байгаа. За энд бол одоо тэр хариуцлахгүй байсан бүх зүйлийг дурдаад иймэрхүү байдалтай байгаа. За ингээд манай арчилсан нам бол ив нэгдлийг хэрхэмлэж нэгдэж нягтарж одоо энэ ирэх хөрчтөөс хариуцлага нэгсэн ийм одоо байдалтайгаар цаашд ажиллана гэдгээ бас ард түмнийхээ өмнө илэрхийлж байна. За манай гүшүүдээс одоо илэрхийлэх юм бол явчих баг. За та бүхтээ өдрийн амгалан айлтгая. Монгол улсын өнөөдрийн эдийн засаг, эрүүл мэндийн асуудлууд ямар байна вэ? Өдөрт хэд 10 мянган халдвар гарч,
хоёр оронтой тоогоор хүн насварж эдийн засгийн байдал нь хасах руу орчихсон, аж ахуй нэгжүүд нь хаалгаа барьчихсан, бензин шатахуун эрчим хүч нь долдлтын байдалтай орчихсон. Яг өнөөдөр Монгол улсын эдийн засаг, эрүүл мэнд, нийгмийн ас байдал үнэхээр тийм хурц үе дээр ирж байна. Гэтэл энэ ковидын нөхцөл байдал гэдэг зөвхөн дэлхийн нийтээрээ ийм байна уу? Зөвхөн манай урд хөршөөс эхлэхэд эдийн засаг нь бараг хоёр оронтой тооны өсөлт үзүүлж байгаа. Эдийн засгийн идэвхжил нь нэгсээд тээвэр логистикийн асуудал дээр нь тодорхой хэмжээний саатал гарсан. Эдийн засгийн идэвхжилүүд нь эдийн бус тус орнууд чинь аль хэдийн ковидын асуудлаа тодорхой хэмжээнд шийдэд эдийн засаг аваад явж байна. Гэтэл манай өнөөдрийн нөхцөл байдал ямар байгааг одоо бид нүдээрээ хараад биеэрээ мэдрээд сууж байна. Энийг хийхэд Монгол Улсын засгийн газарт өнөөдрийн ирэх баригчдад ирэх мэдлэл нь дутсан билүү? Улсын хурлын үндсэн хуулиар олгогдсон бүрэн ирэх төсөв санхүү бүрэн ирэхийг бүгдийг нь бараг үндсэн хуулийн гадуур шахуу засгийн газарт ирэх баригчдад бүх ирэх мэдлийг өгөөд бараг 2 жил болж байна. Ямар ч ирэх мэдлэл дутсангүй. Ковидын хууль нэрийн дор хүний нөөцийн томилгооноос эхлээд төсөв санхүүг дураараа захин зарцуулах төсвийн гадуур мөнгө захин зарцуулах бүхэл ирэх мэдлүүдийг аваад ажиллаж байна. Ирэх мэдлэл нь дутсангүй. Гэтэл одоо өнөөдрийн нөхцөл байдал ийм л байдалтай байна. Тэгээ энэ бүхэн одоо юунаас болч вэ? Улс орн гэдэг, төр засаг гэдэг гэж хэрвээ байдаг бол ирээдүйн тухай биш юм аа гэхдээ нөгөөдрийн тухай болж игэл маргаашийн тухай төлөвлөж улс орноо удирддаг баг. Гэтэл өнөөдрийн ирэх баригчид, өнөөдрийн ирэх барьж байгаа нам зөвхөн өнөөдрөөр Монгол орныг л удирдах. Өнөөдөр хэрхэн яаж ялах вэ? Хэрхэн яаж улс төрийн хонжоолох вэ? Хэрхэн яаж улс төрийн сонгуулиудад улс орны ирээдүг золиослоод чултуу хамаагүй улс төрийн сонгуулиудад ялалт байгуулах гэдэг энэ бодлогод үргэлжлэжсэний дүнд ийм л байдал төрж байна. Өнөөдрийн шатхуун бол зөвхөн тэр олон зүйлийн нэг л илэрлэл гэж бодож байна. Энийний цаана яг энэ шатхуун бензиний асуудал шиг энэ тесрэхэд бэлэн маш олон асуудлууд бий. Яагаад гэвэл улс орныг нөгөөдрийн тухай биш, маргаашийн тухай биш, зөвхөн өнөөдрөөр өдөрдөж ирснийг л харгаа. Ийм учраас ирэх баригчдад энэ бодлогын алдаагаа даруй засах ёстой л гэж бодож байгаа. Арчилсан намын зүгээс бас Монголын төрийг төшөлдсөж байгаа том намын хувьд, улсын хурлын бүлэгтэй намын хувьд бас ард иргэдийнхээ талд гарч, гудамжинд гарч тэмцэл өрнүүлэхэд бэлэн байгаа. Тэгэхээр энэ бүгдийг бас зүү зөкстойгоор шийдвэрлэх боломж бололцоо өнөөгийн ирэх баригчдад байгаа л гэж бид бүхэн бас үзэж байгаа. Ийм учраас өнөөдрийн хэвлэлийн хурал олон зүйлээр дараа бид нар бас засгийн газарт ирэх баригчдад тавьсан тодорхой зүйл заалт өгөх шаардлагуудыг та бүхэнд бас танилцуулах юм аа. За манай гишүүд. За өдөр сайн байцгаана уу? Өнөөдөр ирэх баригчид нар ард иргэдийн амьдралыг уруудуулж байна. Ковидоор хулгай хийж байна. Шатхууны хомсолд орулж байна. Энэ улсын хурлыг дараатууж дуусч байна. Одоо боллоо. Одоо боллоо. Уриатаагаар 10 сарын 1-ний өдөр иргэд та бүхнийг энэ скватерын талбай дээр цугларч энэ өөрсдөө болохгүй бүтэхгүй байгаа зүйлийг ирэх баригчнарт мэдрүүлэх хэрэгтэй болчиход байна. Ирэх баригчнар өнөөдөр амьдрал сайхан байна, засгийн газар сайн ажиллаж байна гэдэг PR-аар, сошиалар ажил хийж байна. Тийм учраас яг энэ одоо жагсаал цуглаан хийх үндсэн шалтгаан юу юм бэ гэдгийг 30 минутын дараа та бүхэн талбай дээрээс хүргэх болно. Тэгээд сэтгүүлчлэн та бүхнийг хүрцээхийг урьж байна. Тэгээд үнэхээр одоо боллоо гэдэг цуглаанд манай Монголын ард түмэн бүгдээрээ ирж нэгдэхийг уриалж байна. Баярлалаа. За манай хоёр гишүүн. За тухай юм. За. За одоо тэгээд муу юм бол хойд бор овоохо гэж үг байдаг шиг бүх асуудал дээр ковид гэдгээр одоо ам хааж ирсэн. Гэтэл ковид энэ цар тахал бол зөвхөн Монгол оронд тохиож байгаа ийм зүйл биш ээ. Энэ бол дэлхийн нийтэд тохиож байна. Бүх улс орнууд үүнтэй тэмцэж байна. Зарим улс орнууд бол эдийн засгаа хамгаалж эрүүл мэндээрээ зарим талаар бол эрсдэл гаргаж байгаа. Хэв амьдралыг үргэлжлүүлж. А зарим улс орнууд бол эрүүл мэндэ тодорхой хэмжээгээр золиосон одоо хамгаалж хатуу хөл хориог тогтоосон. За манай орны хувьд бол одоо эхний хагас нь бол эрүүл мэндэ хамгаалж байгаа нэрээр бүх юмаа хорж хязгаарлаад
эдийн засгийн илгээр нь хэвтүүлчлээ. За ингээд эрүүл мэндийн сайхан болсон юм уу үгүй. Өнөөдөр 1150 иргэн маань ковидоор амьнасаа алдаад хүн амынхаа тоотой харьцуулсан харьцуултаар дэлхийд нэг номерт орчлоо. Эдийн засгийн хувьд төр, эрүүл мэндийн хувьд төр Монгол орн энэ ковид цар тахлын үед хамгийн хохиролтой, хамгийн хүндрэлтэй энийг Монголын ард хүмүүс өнөөдөр дурандаа үрсэн байдлаар ийм явж байна. Гэтэл цар тахлын үеэр олон улсаас орсон тусламж дэмжлэг бол 1 тэрбум доллар. Энэ бас мөн хүн амтайгаа харьцуулах юм бол хамгийн өндөр үзүүлэлт. 10 их наядын хөтөлбөр нийгмийн эдийн засгийн хүндрэлээс гарах хөтөлбөрийг зарлаад мөнгө цатсан. Хамаг төсвийн хөрөнгийг шавхарч цатсан. Өнөөдөр гарч байгаа үрдүн юу вэ? Хэлн хаалттай, бараа материалын хомсдолтой, бензин тасарсан, тун удахгүй дүн үлийн үхэтэн болох жахад гал алдах гэдэг ингээд сууж идэг. Монголын ард хүмүүс бол үнэхээр хүлээцтэй хандаж ирсэн, хүлээцтэй ч хүмүүс юм. А өнөөдөр харин ирэх баригчид үүн дээр дөрөөлж дүлий царайлж ямар ч хариуцлага хүлээх ухамсаргүйгээр энэ төрийн жолоог мушгиж буруу тийш нь залж явж байна. Үүн дээр одоо хангалттай одоо болчлоо. Арч нам цаашид үүн дээр хатуу хариуцлага тооцож сөрөгчний хувьд бол дуурч явна. А нийт ард иргэдийг бас үүнд уриалж байна. Албан шаардлага. Улс орнд үүсэд бий нийгэм эдийн засгийн хямрал тодорхойгүй нөхцөл байдал дээд зэвсэгтэй тулсантай холбогдуулан ардчилсан намаас дараах албан шаардлагыг засгийн газар түүний ерөнхий сайд ил оюун эрдэнэ тандан гаргаж байна. 1. COVID-19 цар дахлын нөхцөл байдлын хяналтаас бүрэн гарч өнөөдрийн байдлаар 300 гаруй мянган гаруй хүнд халдвар авч 1150 гаруй иргэн амь насаан алдлаа. Энэ нь насан турш хүн амт харьцуулахад дэлхийд 1-р байранд орсон үзүүлэлт юм а. 2. Засгийн газрын бодлогын алдаанаас шалтгаалan улс орн даяар шатхууны хомсдолд орж намрын үед ажлын үед эдийн засаг бүрэн царцлаа. 3. Энэ бүх алдаагаа уламжлалт найсах харилцаатай хөршүүд рүүгээ нялзааж байгаа нь туйлын хариуцлагагүй болчин үйлдэл гэж ардсан үзэж байна. Энэ бүхнийг цогцоор нь харж шийдвэрлэх чадамж өнөөгийн засгийн газарт байхгүй болох нь нэгэн тодорхой болоод байна. Ядуурлал газар авч гудамжинд гуйлах гүйх явдал нүдэн дээр ихслээ. Иймд үүсэд би нөхцөл байдлыг богино хугацаанд арилгах талаар ажил хэрэгц сандлыг ардс намаас хургуулж байна. 1. Шатхууны зах зээлийн үн болон импортыг бүрэн чөлөөлөх. 2. Хоёр хөршид томилогдсон мэрэгжлийн бус элчин сайд нарыг нэг даруй эргүүлэн татах. 3. Амдлын хөшөө усан өргөлөр гихмит үр ашиг бий төсвийн хөрөнгөөр дараан угаасан хөрөнгө оруулалт нэртэй дүврийг нэн даруй зогсоох. 4. Удаа дараа хариуцлагагүй ёс зүйн үйлдэлүүд гаргаж иргэдийн итгэлийг алдсан нэр бүхий албан тушаалтнуудад хариуцлага тооцох. Эдгээр ажил хэрэгц санал болон шаардлагыг нэн даруй хүлээн авч 10-р сарын 1-нд гэхэд хариу өгөхгүй бол засгийн газрыг огцруулах бүх нийтийн эсэргүүцлийн тэмцлийг улс орн дээр эхлүүлэхэд анхааруулж байна. Иргэдийн үндсэн хуулиар баталгаажсан үзэл бодлоо илэрхийлэх, жагсаалт цуглаан хийх хэрэгэнд хууль хүчний байгууллагыг ашиглан удаа дараа халдах явдлыг ардчилсан нам төвчөхгүй бөгөөд ямар ч үед ямар ч аргаар иргэдийн эрхийг хамгаалахаа үүгээр мөн мэдэгдэж байна. Ардчилсан нам 2021 оны 9-р сарын 23-ны өдөр Улаанбаатар хот. За бид авчгаа гэлээ. Монгол төр өнөөдөр хариуцлахгүй байдалд орсон байна. Хариуцлахгүй цууд нүүрлсэн байна. Өнөөдөр алсын хараа гэдэг нэртэй ном бичгээр Монголын төр алсаар хата болчт юм шил дээ. Монгол төр Монголын зовлон болоод байгаа асуудлыг шийдэх бодлого гаргаад тэр бодлого үрд үнтэй Монгол хүн бүрт хурц үйлчлэгээр хэрэгжүүлж ийм асуудлыг шийдэх юм аа. Өнөөдөр иргэдэн ковид сардахлаар хайртай хүмүүсээ алдчихад гашуудж яхад засгийн газар нь зөрүүлдэ салют буудалд баярлдаг байж таарахгүй. Өнөөдөр ингээд дарга нар гадаад дайчлах болохоор гадаад хэргийн яам гүйдэг биш, энэ хоёр талын хүчтэй очроо олддог багстай. Өнөөдөр гадаад хэргийн яам гэдэг бол зүгээр дарга нарыг ажилуулдаг протоколны яам бишээ. Улсын хурлын гишүүд бас гам батарга хэлдгээр өнөөдөр ирээд энэ Монголын асуудлыг хилцгэнт бол ээлжийн шуулганы шаардах ёстой байтал өнөөдөр дарга дагаад ажил хийгээд явж байна. Ийм зүйл байж болохгүй гэдэг хэлсэн. Өнөөдөр энэ байдалд хүрэхэд гинт бий болоогүй. Энэ өнгөрсөн жил 4 жилийн энэ эрх баригчдын явсан буруу бодлогын үр дүн л гарч байгаа хэрэг. Өнөөдөр таа хүмүүс засгийн газарт давхар дээлтэй сайд тийгэл ёолкны мочих сайд нар олон болчихсон.
бүр гээд албанчлалынхаа тоог гүцгэлцсэн. Яг ялхны модны чимэглэл ээ. Энэ бүх байдал, энэ албанчлалын бялуурал, энэ чихэнд чинь гээд худлаа магтаад өгөх гэсэн сууж, энэ засгийн газар өөрөө алсын хараагүй болсноос сууж өнөөдөр улс орны байдал төрсөн юм аа. Тэрчс арслан нам энэ байдал дээр бол одоо бол иргэдтэйгээ нэлж хариу цөхөлт өгнөө. Сая бүрдөр жишээний хэлдгээр та бүгдийг бас бидний гарч байгаа сан санаачлаг бас дэмжиж оролцохыг бол уриалж байна. Баярлалаа. За өөр болчихно. За зөв ингээд өнөөдрийн хөвлийн баг хурал дуусч байна. Аа тийм үү. За. За ардчилсан нам бол одоо угаасаа хууль дээдлдэг нам. Тэрийг яа бол одоо бид нар коммунистууд шиг ямар нэгэн зоригтой үрж байгаа үрхийн тулд яаж ч хамаагүй үрдэг тийм үжил бодолтой ихтгэл үнэмшлтэй ус бишээ. Бид хүн бол хоорондоо ярилцаад хил хамаа очих нөчрө олчихно. Энд бол санаа зовтолгүй. Энэ асуудал одоо манай цогтгэрэл гүшүүн за манай иргэдийн хурлын төлөөлөгч тулахт энэ манай залуучууд хоорондоо ярилцаж байгаа. Энийг одоо ардчилсан намын хүлээг бол бүрэн дэмжиж ажиллаж байгаа. За нэг хоёрдугаар тул одоо үнэхээр эвлэлд нь нэгдэж ард түмний өмнөөс хариуцлага нэхэхгүй бол өнөөдөр энэ одоо олонхол жуул байна. Монгол ардын нам бол үнэхээр жуул байна. Монгол улсын засгийн газар ерөнхий сайд нь жуул байна. Та нар үүсэж байгаа нөхцөл байдлыг мэднэ. Дэлхийн ертөнцид Венесуэла гэж улс байсан. Венесуэла анхудаага тэр Уго Чавес гэдэг хурандаа бид нэр элэгл доогддаг байсан. Тэр хурандаа яваад хамгийн халамжаар затгаад гадаадын хөрөнгө оруулалтаа хөөж гаргаад хувийн өмчийг хориглоод социализм руугаа явсаа. Тэгээ энэ Чавес нь насварсаа энэ хурандаа. Энийний дараа Мадурагээд автобусны жолооч гарч ирсэн. Өнөөдөр Венесуэла үнэхээр сайхан орон байсан тэрний өмнө. Гэтэл одоо хэдэн мянгаар одоо юмны өмнө хатцсан. Ийм ард иргэд нь одоо улс орноосоо дөрвөлсөн. Социализм гэдэг нэрийг аль хор байгуулахыг хичээсэн. Ийм улс орон болсон. Энэ алдаа дутагдлыг бол Монгол улс төр бол давтж байна. Энийг одоо ардчилсан намын бүлэг, ардчилсан нам бол удаа дараа анхааруулж ирсэн улсын их хурл дээр. Үнэхээр улсын их хурлыг бол энэ олонхол тоглоомын байгууллагууд гэсэн. Энэ засгийн газрын хэмжээ бол энэ шиг их нэгдэлтэй эний шиг мөнгөтэй ийм засгийн газар өмнө хизээч байгаагүй. Тэгтэл одоо эдний хийж байгаа ярьж байгаа мэд би хилээ яриад яг ард нь одоо биеэрээ өөрсдийн ам амьдралаараа өмнөх тодо аягтай хоолоороо мэдэрч байгаа. За энэ яг гарч. За өшөө асуулт. Юу гэнэ? Үгүй энд бол хариуцлага ярихгүй бол улмал нуудна. Энэ улс орнд ардын нам одоо чадах мэт хүн байвал гаргаад ажиллав. Чадахгүй юм бол хамтраа засгаа байгуул. Улсын хурлыг тараасан ч болно шүү дээ. Энэ бол ард түмний хүсэл зоригоор байгуулагддаг ард түмэн арчилтын ийм одоо ажиллах гэж байгаа ийм засгийн газар. Хэрвээ хийж чадахгүй энэ амьдралд ордоод өдрөөс өдөр тэнгээд байвал ард түмэн бас хариуцлага тооцож энэ одоо улс орнд ажиллах чадвартай хүмүүс байна. Байдгаа. Хэдийгээр одоо үе үед мөн хилүүлээд явдаг боловч ардчилсан нам хизээч олон болж байгаагүй. Олон байхтай асуудлыг шийдэж ясаа. 1990 онд бол энэс хүнд төгсөл байдлаа тулгараад бүх ард түмэндээ орон суусан хөвжилж өгөөд гадаад паспорт өгч явахад бүх одоо дэлгүүрүүд бараа таваараа бялхаж ийсэн, дүүрж ийсэн. Ийм ажлуудыг хийдэг байсаа. За ингэ болчихоо. За. За хоёрын дээр хариулт хэлчихье. За та нар саяны намын тухайн асуултанд чинь бас хариулъя. Үнэхээр намын дарга гэдэг титр дээр яаж өчхөө гэж учир нь болтохгүй байгаа бол толгой төтөрийн хоёлынгийн хамаагүй сонгогдсон дарга гэж биччих. Арчсан нам гэхдээ дээд шүүхээр одоо батлагдах ёстой. За ер нь арчсан намын асуудал гэдэг бол өөрөө энэ нэгэн энд байгаа хүмүүсийн асуудал, толгой төтөрийн хоёр хүний асуудал бас бишээ. Ягаад гэвэл энд бид нар ингэж асуудлаа яриад зогсох хэмжээний зөвлөлт хэмжээний хүмүүсээ. Харин ардчилсан намын асуудал ер нь өнгөрсөн 30 жилийн нэлээд тийм үжгэрсэн системийн шинжтэй, намын дүрмийн шинжтэй ийм том хэмжээний асуудал байгаа учраас бас тодорхой хэмжээний тийм бэрхшээл ойлголцлын асуудлууд гарч байгаа. Энэ хувь хүмүүс хоорондын асуудал ерөөсөө бишээ. Харин ардчилсан нам энэ бүхнийг давн туулж тэр тусмаа ардчилсан намаас бараг
илүү зүйл бол энэ Монголын ардчлал хүний эрх хэрэгчлөөний асуудал гэж бодож байгаа. Тэгээ өнөөдөр энэ хүний эрх хэрэгчлөөний асуудал эх орондоо аятай тухтай амьдрах эдийн засгийн баталгаатай амьдрах олон нөхцөлд энэ эрсдэл учирч байгаа учраас бид бүхэд шаардлагатай үед нэгдэж зогсноо. Тэрнээс ардчилсан намын асуудлыг бид дотооддоо шийдээд бүрэн дүүрэн шийдээд явчих бүрэн тийм боломж бололцоо нөөц бидэнд бий. Наадах чи оролцогч талууд их олонтой, хуулийн асуудал олонтой, дээд шүүх олон талын харилцаа байгаа болохоор бидний хувьд өнөөдөр 10 сарын 1 тэр тусмаа 10 сарын 10-ны нөхөн сонгуульд хүртэл намын дотоод асуудлыг ярилцахгүй. Бид нар гадагшаа хандсан арчилсан намын Монгол Улсын нийгмийн эдийн засаг дахь байр суурийг илэрхийлсэн ард түмний талд гарт зогссон энэ байр суурин дээр нэгднээл гэж байна. Тэс дотоод асуудлыг бид нар 10 сарын 1 биш үр 10 сарын 10-нд хүртэл бид нар энэ тухай ярилцахгүй баха. Хөлбөрөд ярьж байгаа. За, өнөөдөр хүрэлцэн ирсэн сэтгүүлч та бүхэнд баярлалаа. За. За, хаврын чуулганы эцээр бол арчилсан намын бүлэг бол шийдвэрээ гаргасан. Энэ одоо засгийн газартаа хариуцлага тооцох ёстой гэж. Ингээ манай арчилсан намын бүлгийн гишүүд бол бүгд дэмжигдсэн байгаа. За, ингээд улсын хурлын чуулган хуралдаад ирэхээр бид нэр ярьнаа энэ асуудлыг. Тэгээд мэдээж хэрэг 19 гишүүнтэй байж бид нэр улсын хурлд өргөн барьдаг. За, засгийн газрыг огцруулахтаа бол улсын хурлын олон хуюу 39-оос дээш гишүүн дэмжсэн цагт бол засгийн газрыг огцруулдаг, хариуцлага тооцдог. Ийм хуулийн зүйл залттай байгаа. Тэгэхээр өнөөдөр одоо үүсэн нөхцөл байдлыг бол бид нэр бол одоо арчилсан намын зүгээс юу гэж үзэж байна? Бүлгийн зүгээс юу гэж үзэж байгаа бол энэ төр хэллээ. Ингээ хөрөлцөн ирсэн таа бүхэнд баярлаа. За, ингээм. Юу гинэ? Мэдээлэл өгөх чинь одоо 20 минутын дараа талбай дээр. Компьютер очоод уу? Одоо шууд хамаагүй. Бүдэр очно мо? Бүдэр.